Хотын төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2012 оны 63 дугаар тогтоолоор хот төгсөл цэвэрлэгээний талаар байгууллага аж ахуйн нэгжийн иргэдээс дагаж мөрдөх журамд өөрчлөлт оруулах байгууллага аж ахуйн нэгжийн хариуцах талбайг 50 хүртэл метр байхаар тогтоож төгсөлтийн чиглэлээр эзэмшүүлэх шийдвэр гаргасан юм а. Журмын дагуу аж ахуйн нэгж байгууллагууд үйл ажиллагаагаа эрхэлж байгаа газраас гадагш 50 метр хүртэлх зам талбай, ногоон байгууламжинд төгсөлт хийж, ашиглалт, засвар үйлчилгээ, хамгаалалтыг сайжруулах үүрэгтэйгээс гадна үйл ажиллагааны төлөвлөгөөнд хөрөнгө төлөвлөж, ухаан орчныг тогтцуулах ёстой юм. Тэгвэл орчныг тогтцуулах үүргээ биелүүлээгүй аж ахуйн нэгжүүдэд инженерийн үйлчилгээ өгдөггүй журамтай болох юм байна.